За эх 4 жилд Монгол улс хаашаа алхах вэ гэдэг бодлогын баримтч орж ирж байна гэж ойлгож байна. Энэ бодлогодоор хоёр үндсэн сонголт байсан байхаа гэж боддог. Нэгдүгээрт нь төрийн оролцоо ихсээ төр олон том төслүүдийг барьж авч хэрэгжүүлээд явах нэг зам. Нөгөөх нь илүү тийм төрийн оролцоог багасгасан иргэд бизнесүүдэд илүү боломж олгосон тэр загварыг бид нар яаж сонгох вэ гэдэг. Тэгэхээр эндээс заавал бас нэг тодруулах ёстой нэг зүйл нь ер нь нэг төр гэхээр нэг мохоо юм, төр орхоор л авилгачдаг төр гэдэг талаасаа бас хэлээд байгаа юм биш. Ер нь энэний цаана зээлчих зэрэглэл гээд нэг зүйлийг бид нар ерөөсөө нэг ярдгүй нэг зүйл байдаг. Энэ нь Монгол улсын зээлчих зэрэглэл сайжруулах олон улсад тэгвэл Монгол улсын гаднаас авах санхүүгийн их үүсвэрүүд хямдардаг. Гадаадын хөрөнгө оруулагчид итгэж эхэлдэг. Магадгүй тэр мэрэгжлийн хөрөнгө оруулагчид хөрөнгө оруулалтын сангууд нь Монгол улсад орж ирдэг. Энэ бизнесийн санхүүжилтийг чинь тэд нар хийчих тэр боломж нөхцөлийг бид нар эрэлхийлэх ёстой л гэж. Гэтэл өнөөдөр яг Монгол улсын хувьд тэр зээлчих зэрэглэлийг сайжруулна гэдэг чинь явсаар байгаад төрн жижигрээд төсвийн алдагдал нь багасад, үр зээл нь багасад энэ үзүүлэлтүүд гарч ийж тэр зээлчих зэрэглэл нь сайжирдаг юм байна л да. Гэтэл бид нэр төр маань улам томроод яваад байдаг. Одоо жишээ нь өнөө жил орж ирж байгаагаар төсвийн дотоодын нийт бүтээгдэхүүнд эзэлж байгаа хэмжээ 38.5 гэсэн тоо гарч ирнэ л. Энэ нийт шин үеийн түүхэнд баг энэ сүүлийн 30 жилд хамгийн өндөр тоо. Өнгөрсөн жил хамгийн өндөр гэж хэлсэн 30.8 билүү байсан. Одоо 38.5%. Тэгэхээр энэ тохиолдолд бидний тэр зээлчих зэрэглэл чинь сайжрахгүй, магадгүй улам муудна. Зээлчих зэрэглэл сайжрахгүй болох нь Монгол улсад чинь гаднаас авах мөнгө чи одоо тэр сүүлд гарсан Century Bond-ын чинь үнэлгээ баг долларын жилийн 11 болчиход байгаа шиг байна лээ. Тэгэхээр ийм өндөр санхүүжилтээр хин Монгол орж Монгол улсад хөрөнгө оруулж ашиг хийнэ гэж орж ирэхэд тэгэд яг одоо энэ бодлогын баримт бичгээр бид нар 120 их найдын төсөл хэрэгжүүлнэ. Эний ихэнхийн төр хувийн хвчлэр хувийнх нар хийлгэнэ гэж цаасан дээр бичсэн. Ийм зээлчих зэрэглэл муутай орнд яг энэ мөнгө чинь минийхэр бол орж ирэхгүй. Дахиад эцсийн дүндээ төр энд оролцож, төсөв оролцож энэ асуудлыг шийдэхээс өөр аргагүй болж хойрно. Тэгэхээр энэ дээр бид нэр арай өөр энэ бодлогын шийдлүүдээ тэр зээлчих зэрэглэлээ сайжруулах чиглэлд энэ манай энэ бодлогын сонголтууд чинь илүү явсан болвол бидний хувьд хүрэх зорилгодоо хүрээд эдийн засаг өсөөд улсын үр дарамт нэмэгдэхгүй энэ олон шийдлүүд бидний цаана байсан байхаа гэж. Тэгэхээр энэ зээлчих зэрэглэл гэдэг асуудал дээр Монгол улсын нэрний зээлчих зэрэглэлийн үнэлгээ гэдэг. Цагаан төмөр дарга. Тэргүүн шатар сайт, эдийн засгийн хөгжлийн сайт хариулт өгье. За, тэргүүн шатар сайт ган төмөр даргын микрофон. Тэгэхээр бид нар улсынхаа эдийн засгийг томруулахгүй бол ингээд төсөв мөнгө ярддаг нэг тийм тулгуур тойрсон хитэн тоотоо зурладаг ийм л амьдралтай 30 жил явж ирлээ шүү дээ. Тэгэхээр бол бид нарын хамгийн том зорилго бол эдийн засгаа тэлэх, эдийн засгаа томруулах. 100,000 долларт хүрчих юм бол бид нар үнэхээр тооны тухай тодорхой ярддаг ийм эрхтэй болно. Өнөөдөр энэ эрхээ хязгаарласан учраас бид нар төсвийн тогтвортой байлын тухай хуульч юм уу? Төсвийн тодорхой хязгааруудыг тавьж нөгөө хэлбэл өөрөө өөрийгөө боомлдог ийм амьдралаар явж ирсэн. Зээлчих зэрэглэлийн тухай ярьж байгаа одоо эрхэм гишүүний санал бол үнэхээр бодтоо. Бид нар зээлчих зэрэглэлээ сайжруулах хэрэгтэй. Яг өнөөдрийн эдийн засаг дээр бол сайжрах ямар ч боломжгүй. Яг тэгвэл Монголын эдийн засаг бол цэвэр түүхий эдийн экспортын эдийн засаг. Түүхий эдийн экспортын эдийн засаг дээр зээлчих зэрэглэл сайжрах тухай ойлголт ерөөсөө байхгүй. Тэр нь тогтворгүй. Яга тогтруугүй вэ гэхлээр нэг улсын зах зээлээс хамааралтай нүүрсний эдийн засаг байна. Тийм учраас бол бид нар энэ эдийн засгаа төрөлжүүлэх нь бол зээлчих зэрэглэлээ сайжруулах ихний алхам. Тэгэхээр энэ тухайд л энэ үйл ажиллагаагаа чиглүүлээ.
тэр бүсчилсэн хөгжлөө хийе гэдэг байгаа шалтгаан бол нэгдүгээр нь энэ ба. Хоёрдугаарт бол зээлч зэрэглэлд нөлөөлдөг хамгийн чухал зүйл бол үнийн өсөлт. Бид нар бол үнийн өсөлтөд уг нь бол тогтвортойгоор цааш аваад явах боломж болцоог бий болгохын тулд энэ тээвэр логистикийн асуудлаа төлхөө үйл ажиллагааны хөтөлбөртөө тусгаад байгаа маа. Тээвэр логистикоос хамаарат энэ үн үйлчлэгэ гэдэг зүйл чинь бол нэмэгдээд байна. Энэ лүгээ төлхөө хөрөнгө оруулалт хийе гэдэг ингээд Улаанбаатар хот дээр тодорхой хөрөнгө оруулалт хийж байгаа шалтгаан бол энэ үнийн өсөлтийг барих ийм бодлого байна. Гэхдээ зоригтой дуурч чадахгүй байгаа үндсэн шалтгаан бол дэд үтсийнхээ үнийг бид нэр маш хатуу барьцсан. Ирчим хүч, дулаан, ус. Энэ дээр бол тодорхой эрсдлүүд гэх юм уу? Энийг чөлөөлөх ажил бол ирэх дөрвөн жилд хийгдэнэ. Тийм учраас бид нар энэ үнийн өсөлт гэдэг зүйл дээр бас их хатуу бодлого бас хэрэгжүүлэх төвөгтэй. Тэгээд энэ эдийн засгийн төрөлжилт өөр нэг асуудал өрийн дарамт байна. Өрийнхөө дарамтын хязгаарыг бид нар хатууруулж байгаа. Сулж байгаа хэрэг ерөөсөө байхгүй. Хатууруулаад энийгээ бариад явнаа. 28 онтой золгоход бид нар дотоодын нийт бүтээгдэхүүний 30% руу очисон өрийн одоо хэмжээтэй байна гэсэн ийм алсын зорилго бол дэвшүүлж байгаа шүү. А төсвийн урсгал зардал бол үнэхээр тэлцсэн юм байлээ. Энийг бол одоо бид нар цаашаа энэ хэрхэн бид нар энэ төсвийн урсгал зардлаа хяналтанд оруулах вэ гэдэг маш ойлгомжтой матрикс зохиохгүй бол дур зоргоороо ингээд зардал өсөө яваад гэдэг зүйл бол үнэхээр манай энэ зээлчих зэрэгэл дээр хамгийн их одоо гай болж байгаа маа. Бид нар бол тогтвортой байдлаа бол хадгалж чаднаа. Хадгалж чадна. Энэ үйл ажиллагааны хөтөлбөрөө хэрэгжүүлвэл тогтвортой байдлаа хадгалж чадна. А нөөцөө нэмэгдүүлээд за нэмэлт хариулт өгөх юм байгаа юу? Сангийн яамны албаны хүмүүсээс.